482 хүн иргэн Монгол улсын иргэн амь насаа алдчихэ. Монгол улсын хурл хүндэтгэл үзүүлэхгүй юм уу? Бусад одоо улс орнууд засгийн газрын уралдаан, парламентын уралдаан дээр бол хүндэтгэл үзүүлж байгаа. Би тэгэхээр ганц нэг гишүүн ингээ хүндэтгэл үзүүлж гин гэж ингэж хантахаас айлуутай Монгол улсын хурл бас нэг босоод хүндэтгэл үзүүлчих ёстой байх гэж хэлмээр байна. Нэг. Хоёрдугаарт сайн надруу мессеж ирж байгаа. Иргэд хэцүү байна. Өвдөд эмээ авч дийлэхгүй болдохгүй байна. Өнөөдөр хэ чингэлтэй дүргийн өрхийн эмнэлэг эмгүү гэж байна. Хэнт хандах вэ? Ард түмэнд хэрэгтэй шийдвэр оноцтой арга хэмжээ авч өгөөч гэж байна. Энх бол сайдаа. Жохлон сайдаа. Амар сайхан сайдаа. Хоёрдугаар асуудал бол асуулт бол хугацааг нь би дэмжихгүй байгаамаа. Сая даваа сурган гişүү хэлж үндсүүлийн асуудал ирж. Одоо үндсүүлийн асуудал болчлоо. Монгол улсын их хурл хэвийн горимд ажиллаж чадахгүй бүтэн жил болж байна. Одоо 2 минутын дотор би дуржигнуулах гээд байна л та. Ард түмний амийг бид барьж байгаа шүү дээ. Их хурлын гишүүд гэдэг бол өөрөө ярьж байгаа шүү. Та яагаад цаашаа хэлэхгүй байгаа юм бэ гэж байгаа. Би сонгогчтой хандаж хэлээ. 2 минутад багтааж хэл гэж байгаа байхгүй. Тэгээ 1 минут гээд. Ердийн үеэс ингэж улсын их хурл намаа бовлуулсан байна. Цаашаа хэлээч. Тэгээ энэ юугаар энэ цахим махмаар энэ телевиз сайт дээр яриад идэгий. Та нар хуралдаач өдөр шүнгүү юмаа яриач гэдэг. Засгийн газрын стратеги менежмент бол бүтлгүүтсэн сүүлийн 3 сар явагдсан. Нөө солонгос ч 50 сая хүнтэй одоо 200 өрхгүй тохиолдол гараа явж байгаа шүү дээ. Гэх мэтэр зохион байгуулж чадахгүй байгаад байгааг одоо бид хэлэх цаг болсон. Арайчтэйгээд одоо та нар л яаж бичдэг ярдгийг мэдхгүй. Таа ч одоо хар нүдтэй харж байгаа юм байгаа үстэй. Хуулийн хугацааны тухайн асуудал дээр бол 3 сараас 10 сарын 1-нд хэд хэвийн горимд орох ёстой. Жишээлбэл Канада 4 үе шаттай 9 сарын 7-нд хэвийн горим шилжинэгдсэн заацсан байна. Бидний төлөвлөгөөг танилцуулж иж хууль батлагдах ёстой зааж та. Хууль шинээр оруулж ирэх ёстой. Яагаад хугацааг нэг удаа сунгаж байгаа юм гэхээр үндсүүлийн бус болчихгүй дэсэн учраас улсын хурлд онцгой боломж эрхийг өөрөх эрхийг шилжүүлсэн байхгүй. Одоо энийг хугацааг сунгана гэдэг ойлголт байхгүй байхгүй. Хуульд өөрчлөлт оруулж байгаа шин ч хуулийн техникийн үднээсээ тэр хууль чинь одоо 7 сарын 1-нд автоматар ямар ч улсын хурл сунгах боломжгүй. Засгийн газар шинээр оруулж ирэх ёстой байхгүй юу? Тэгээд энэ асуудал дээр хууль зүйн хувьд бол үнэхээр асуудалтай байна. Гамшигын хуулиараа яв гэдэг чинь үнэн шүү дээ. Бид нар энэ хуулийг яагаад оруулж ирсэн гэхээр өнгөрсөн жил барьц салдаад эвгүй байдалд орчихгүй тул юу нүрэн засгийн газартаа бүх юмаа шилжүүлэе гэж л ингэж хийсэн болохоос энэ бол үндсэн хуулийн бус шинжтэй шүү дээ. Одоо энэ чинь цаашаа батлагдвал шууд үндсэн хуулийн бус шинж нь улам тод болно. Хүний эрх хязгаарлагдана. Энэ чинь хүний эрхийн чуулган гэж ярьж байгаа. Бид иргэдийн эрхийг аврах гэж нэгэд үндсэн хуулиа уландаа гიშгэж болохгүй. Энд чинь бас хүний эрх өөрөө цогцоороо явж байгаа байхгүй юу? Цогцоороо явж байна. За, Ж.Сүхбаатарч юу юм бэ? Одоо нөгөө хууль яах вэ гэдэг рүү орох гэдэг шүү дээ. Амьдрал цаа чи хэцүү байна гэдээ манай энэ одоо ажил хариуцж байгаа хүмүүс тийм юм руу ярих гэдэг. За, эндээс ч л асуудал хилдэж шүү дээ. Үндсэн хууль ч бас өөрөө байхгүй болоод явах юм бол захиргааны ийм одоо цагдаагийн төрийн шинж рүү ороод явчих. Хууль шаардлагагүй. Яасан гэхээр гитлэр нэг хууль шилжүүлж авсан. Тэгэл тэрнээс хойш цаашаа ингэ дураа дуруу үргэ явчих. Одоо бид үндсэн хуулиа яах вэ, мөрдөхгүй юу гэдэг асуудал руу тулгарч орчих. Хугацааг нэг удаа сунгана гэж хэлсэн шүү дээ засгийн газар. Яагаад энэ хууль зүйн яам эднэр дэрийг анхаарахгүй? Нэг удаа сунгахыг чинь учир болгох юм гэхээр нэг жилээс илүү ард түмний төлөөлөх эрх мэдэл засгийн газарт бүрэн шилжиж болохгүй шүү дээ. Одоо 2 минут хийж 1 минутанд ингээд барьцаалгадаад сууж шүү дээ би. Энэ хууль зүйн асуудлуудаа таа бүхэн бас бодооч. Энэ иргэд чи одоо өрхийн эмнэлгийг энх бол сайд очиж танилцсан уу? Одоо өрхийн эмнэлэг стратеги бол өрхийн эмнэлэг дөрөв том ачаал шилжиж шүү дээ. Иргэд гэрээрээ эмчлэгдэж бүхэл бүтэн За, шадар сайд сайн мөнгө амар сайхан. За, манай зарим гишүүд одоо бас жоохон амьдрал дээрх юм ярьсан дээрээ. Өнөөдрийн цар тахалтай чинь дэлхийн нийтээр нүдэнд үзэгдэж гарт үл өрдөхийн цар тахлыг хинч өнөөдөр хизээ хэрхэн горимд оруулж хэвийн нөхцөл шилжүүлэх нь тодорхойгүй байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт манай улсын эрүүл мэндийн тогтолцоо ямар хэмжээнд яаж өссөн, хууль дүрм журмынхын үйлчлэл, харилцан уялдаа холбоо, нөхцөл байдал нь ямар төвшөнд хөгжсөн гэдгээ өөрсдөө эргээд нэг харах хэрэгтэй. Өнөөдөр засгийн газар үндсэн хуулиар олгогдсон
иргэний эрхийг хамгаалахын тулд иргэдэд эрүүл аюулгүй байлга амьнас эрүүл мэндийн хамгаалах үндсэн үүргийг гүйцэтгэж өгчөө. Гэтэл үндсэн хууль зөрчиж хүний эрхийг зөрчиж байгаа мэт ийм асуудал огт ирж болохгүй. Энэ бол туйлын буруу. Нэгдсэн үндэсний байгууллагаас хүртэл одоо бид олон улсын байгууллагын хууль дүрм зөрмтэй хүртэл уйлдуулж нэгдсэн үндэсний байгууллагаас одоо улс орнуудад хандсан зөвлөмжүүд ч бий. Эмэгтэйчүүд, ээжүүд, хоригдож байгаа одоо хоригдлууд, хөгжлийн бэрхшээлт иргэдийг хамгаалах, дэлхийн нийтээр цар тахалтай тэмцэх ажилд цаг алдалгүй бүх одоо эрүүл мэндийн шинжилгээ ухааны нөөцөд дайчлах энэ жишгийн дагуу Монгол улсын эрүүл мэндийн салбар өөрөө шалтгаалж бүх ажиллагаа хийж өгч байгаа. Энэ хин нэгэн хүнийг барьж аваад хорчдог эсвэл хин нэгэн албан тушаалтны гарын үсэг зураа шийтгдэг асуудал огт биш. Хаана хэний ч өмнө ямар ч анхаарал сарнихад яаж сэчээсэн байх хэмжээний ийм цар тахал дунд бид амьдарч байна. Хэрвээ энэ хуулийг сунгаж өгөхгүй гэвэл иргэдийнхээ амнасыг аврахгүй л гэж хэлсэнтэй огт ялгаагүй. Ийм л асуудал байна. Зоо сэрэж өнгөх болцоод 85. За Зүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За эрүүл мэндийн салбар яг энэ цар тахлын үед бол бүх чадлаараа ажиллаж байгаа. Бүх төвчөнд ажиллаж байгаа. Ганцхан өрхийн имлэг биш. Нэгдсэн имлэг, лавлгаа шатал гэдэг бүх сум өрх гэдэг бүх шатанд ажиллаж байгаа. Эрүүл мэндийн салбарын зүгээс маш олон ажлын хэсэг гарсан. Үүний нэг нь бол энэ имлзүн баг байгаа. 24 цагаар ажиллаж байгаа. Бүх төвчөнд яаж ялангуяа энэ өрхийн имлэгийн тусламж үйлчлэхэд өдрийн тарифын имчилгээ санхүүжилтийг бол олгоо явж байгаа нэмэлтээр 70,000 байсныг одоо 160,000 болгож өөрчилж байна. Энэ одоо өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ болон одоо энэ ажилчдын цалин урамсуул бүх өртгийн жинг бодож тооцоолж гаргасан байгаа. Цар тахал гэдэг эрхэм гүшүүд нь та бүхэн ойлгох хэрэгтэй. Энэ гоц халдвар төвчин. Сая шатар сайд хэллээ. Дэлхийн нийтээрээ хүчин мөгсдөж байгаа. За зарим улсад одоо бүр 3 дахь давалгаа гарсан. Дельта вирусын тархац маш өндөр, маш хоруу чанартай, богино хугацаанд хүндэрч байна. Одоо ч гэсэн манай улсын хэмжээнд бол яг ийм байдалтай байна. За урд өдөр намсгалын дутагдлаар ирсэн бол маргааш өглөө нь 2 ууш битүү хатгаа болсон. Маш хүнд байгаа, хэцүү байгаа. Энийг та бид амьдрал дээр нь ойлгох хэрэгтэй. Тийм учраас энэ даатгалын сангийн үг даатгалын тухай хуулинд 9.1 дээр энэ заалтууд бол ороогүй. Хад нийтийг хамарсан халдвар төвчний санхүүжилтийг төр хариуцна гэсэн тийм заалттай. Тийм учраас бид нэр энэ заалтуудыг оруулж ирж байгаа гэдгийг бас та бүхэн анхаарасаа гэж бодож байна. За, Жамын ордын Зүхбаатар гишүүн тодруулъя. Яг энэ амьдралд ойр тухай ярил засгийн газар амьдралд ойрхон байдаг, улсын хурал ард түмний төлөөлөгч нь ойрхон байдгүй гэж ярих юм бол амар сайхан сайдтай буруу. Би энэ үгийг хэлэхдээ Зүхбаатарын бодлоор яриаггүй байхгүй. Танд үзүүлсэн ч болж л байна. 200-300 иргэний имийг уншаад танд хандж байгаа. Та хэлээч ээ засгийн газартаа. Тэгэхээр ингэж энэ утгаар нь хэлж байгаа маа. Одоо энэ ковидын хөл байгаа учраас хүний аим авраад байгаа. Ковидын хөлгүй бол Монгол улсын засгийн газар хүний аим аврахгүй. Монгол улс ч гамшигын тухай хуультай шүү дээ. Их хурл засгийн газрын ажиллах юмнууд ресурсууд нь байгаа шүү дээ. Энэ цар тахлын хуулийн тусад нь гаргадаг чинь дэлхийн олон оронд байхгүй шүү дээ. Бас цөөхөн орон онцгой ийм нөхцөлд хэрэгжилсэн баг. Бусад орнууд өөрийнхөө ердийн хуулийн гамшигын зохион байгуулалтаар л явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хууль байхгүй болчоод одоо би аврахгүй одоо ажиллаа хийхгүй гэж ингэж улсын хурлын юм дээр хэлж болохгүй шүү дээ. Энэ хугацаатай гэдэг байгаа байхгүй. За хүлээ. Солонгос 200 өрхгүй кейстэй байна гэд. Дандын сүрэнгийн өнөр болор гэж солонгосын Public Health Management буюу одоо нийтийн эрүүл мэндийн менежмент зохион байгуулалтын талаар саналаа бас өгсөн. Тэгээ тэр талаараа асуулт асууна гэсэн. Захмаар өнөр болор гэж.